Сайн байцгаана уу? Удаан уулзсангүй шүү. Өнөөдөр та бүхэндээ Монгол оюутнууд шинэ жилээр хэрхэн хөгжилдөг талаар танилцуулах болно. Бид нар Өвөргүнт гэдэг газар хаус түрээслээд нэг өдрийг өнгөрөөсөн. Бидний байрлах газар тэнд харагдаж байна. Байрлах газараа очиж шинэ жилийн уур амьсгал оруулах зорилгоор чимэглээ. Дараа нь хувийн бэлтгэлээ хангаж хөөрхөн болцоосоо чимэлж дуусаад нэг иймэрхүү. Аа, нээлт хөвчөөл үү. Яа, бичиг бичиг нүр амар юм аа. Яг хөө яг яарад. Яа, яармат юм байна. За, цонхоор бол ингэж харагдаж байна. Хотын утаанаас холдоод маш гоё цэвэр агаартай байсан. Цаашлан бодсон бүхнийг хуучин онтогоо үдээ. Наашлан байгаа ирээдүйг шинэ ондоо бүтээгээд баяр баярын оргил шинэ жилээр бахархан амжилтаа дуудуулж гэрэл гэрлээр гэртэн гийж гэрэлт оюунаар ухаантан дэлж ухтах ондоо бүтээлээр дүүрэн урам тэтгэсэн амжилтаар баян шинэ оноо ад жаргалаар дүүрэн угтцгаая. Хүүхдүүдээ гурван багт хуваагаад бууха тоглоом тоглосон. Энэ шар хагалах тэмцээн хамгийн хөгжилтэй байсан. A few moments later. 2 hours later. Хэний ч төсөөлөггүйсэн хоёр хүүхэд тунж үлдээд сүүлдээ бүр барилцсан. Сүүлдээ хэн ч ялахгүй байсан болохоор хайч болоо даваагаар шийдсэн. Бас лаа үлээдэг тоглоом тоглосон. Зүгээр ингэж. Ингэж. Энэ яг таслаа. Энэ нас насад юм шиг лээ. Бүбэгийн баг ялаад Red Bull-ээр шагнуулсан байгаа. Энэ бүлэг юм уу? 어. 아, 이 말이야. 자, 비스킷 없어. 어, 아니, 이게 너무 멋있어. 어, 아니, 이게. 어, 아니, 아유. 갔다 오세요. 갔다 오세요.